Үйлчилтийн бэлтгэлтэй холбогдуулаад энэ улаан буудай өвс төжилийг гаднаас орж ирэхийг гайлийн татвараас нэмэгдсэн үтгийн албан дотроо чөлөөлж байгааг бас энийг бол дэмжиж байна. Гэтэ энэтэй холбогдуулаад юу хэлэх гэж байна вэ гэхээр уг нь би сая асуух гэж ирсэн Бацрах сайдаас төрөө Содбаатар гишүүн хэлж ирсэн. Малчд маань одоо энэ нөөцд байгаа хуучин одоо урд оны байгаа тэр өвс төжилээ малчтад хөдөө одоо дамаа алсгдсан сумуудад хүргэх арга хэмжээгээ яралтай аваач гэдгийг бас зохион байгуулалттай арга хэмжээг аваач гэдгийг хэлмээрээ. Нөгөө төгөр энэтэй холбогдуулаад юу хэлэх гэж нөхөр? Ер нь хөнгөө үйлдвэрийн салбараа хөгжүүлэхийн тулд гаднаас орж ирэх материалуудын одоо үйлдвэрлэл явуулах материалуудыг үнийг одоо бас ийм хэмжээгээр гайлаас нэмэгдүүлэлт албан дотор чөлөөлж өгөх юм бол иргэд энэ ойлцод маань иргэд маань юм ойод үйлдвэрлэлээ явуулах энэ боломж бий болно шүү. Одоо бол яг нэг нөгөө материалын үн яг нөгөө гаднаас орж ирж байгаа янз бүрийн одоо тэр хувц нартайгаа адилхан үнэтэй адилхан одоо татвартай учраас нөгөө материал нь өндөр үнэтэй байгаад ингээд одоо хувц ойод өөртөө тэр бүтээгдэхүүнээ хийгээд өмсөх ийм боломж нь бүрдэхгүй байгаа. Тэгэхээр энэтэй холбогдлоо танд өгж хэлэх гэж байна хэрэг. Ерөөсөө хөнгөн үйлдвэрийн салбараа хөгжүүлэхин тулд энэ метрийн бараа материалаа ха үнийг ингэж хөнгөлж бас хөнгөлөх талаар та тодорхой арга хэмжээ аваарай гэж заах гэж байна.